үзэгч та бүхнийхээ үчир амглан айлгаж Монголын мэдээ агентлаг цагийн хурд мэдээллийн хөтөлбөрийн бямгарын дугаараа эхлэж байна. Монголын нууц төвчөөг зөвхөн зургаар илэрхийлсэн комик ном нэлээд олон байдаг. Гэхдээ одоо зах зээл борлогдож байгаа комик номуудаас ялгарх нэгэн уран бүтээлийг Берлин хотын урлагийн их сургууль зурдаг Монгол оюутан тойрож байна. Түүний бусдын бүтээлээс ялгарх нэгэн онцлог нь Монгол зургийн аргаар зурсан байгаа юм байна. Хамгийн агуу ном хамгийн энгийн байдаг гэдэг утгаараа Монголын нууц төвчөөг хүүхэд залуусад ойлгомжтой байлгахын тулд зургаар илэрхийлж болно. Гэхдээ тухайн үед Монгол ахуй, Монгол хүний дүр төрх ямар байсныг яг л тэр чигээр нь болгох нь Утган баярын намаа бүтээхтэй баримтлаж байгаа гол зүйл лээ. Берлин хотын урлагийн их сургуульд урлаг судлаач чиглэлээр магистрт сурч байгаа Утган баяр дипломын ажлыг Монголын нууц төвчөөг Монгол зургийн аргаар гэдэг энэ бүтээлээр хамгаалахар зэгж байгаа юм байна. 620 хуудастай хоёр бот намынхаа зургийг зурж түүнд тааруулж тохироосон бичвэрийг хийхин тулд судалгааны ажилд чамгүй цаг хугацаа зарцуулжээ. Тэгээд 98 оноосоос 2003 он хүртэл миний судалгааны ажил эхэлсэн. Тэгээд Монголын баг бүх музейгээр явсан, тэр үеийн музейнүүдийн бас ажилтнууд тав болж бас Монголын нууц төвчөөг судалж байгаа хүмүүстэй хамтран ажиллаж Монгол улсын ерөнхийдөө Монгол хүний дүн төрх царай төс ямар байсан, тэр үеийн хэрэгжилсэн хувц хунар байсан бол олборлуудыг харж үзсэн. Тэгээд ер нь судалгааны ажил маань ерөнхийдөө ойролцоо 5 жил үргэлжилж байсан. Үх түх Монгол зураг талаас нь эрдэмтэн багш нараас заавар зөвлөгөө байн авч байгаа болохоор тэрээр комик намдаа мөн л тэр таавар засвар хийдэг юм байна. Их сургууль төгсөх дипломын ажил гэхээсээ илүү Монголын их хаадын уу юуийн түүхийг тэрэлж байгаа нь асар их хариуцлагыг түүнд өрүүлж байгаа гэсэн үг. Тийм ч учраас хэвлэлтэнд гарсан хааныг эргэж харахад харамсахааргүйгээр ихийг бэлтгэж хичээж байгаа гэлээ. Энэ ажлыг болохоор ер нь миний амьдралын ажил гэж боддог. Ерөнхийдөө хийж одоо дуусна гэж байхгүй. Байнгал янзалж тасалж байна. Ер нь миний бодлоор бол энэ Монголын нууц төвчөө 20 орчим хэлд орчуулагдсан байт юм байлаа. Тэр бүх хэлээр нь л орчуулах гэж оролдоно гэж ойлгож байгаа. Монголын нууц төвчөөг Алт Эрдэнцээр урлаж торог дурдан дээр хатгадаг хэмжээшгүй үнтэй гэдгийг нь харуулж байгаа нь тэр үзе. Гэхдээ нууц төвчөөг Монгол хүмүүс ялангуяа эх орны иргэн болохоор төлөвшөж байгаа хүүхдүүд ой тоондоо ортол ойлгож мэдэрсэн байвал ямар ч Эрдэнцээр урласнаас илүү их үнцэн нь мэдрэгдэнэ гэж Утган баяр хэлж байгаамаа.